усны төвшин манай сумын хойд бол маш дээгүр байдаг учраас усны бохирдол маш их байдаг. Энэ усны төвшин дээгүр учраас нойл нойрхон айл бүхэн хашаандаа нойлтой ойр ойрхон нөгөө гар аргаар гавсан хутгуудын уснууд бол маш амархан бохирддаг. Булангартай тэгээ нөгөө эрүүл ахын ундны усны эрүүл ахын шаарлыг ерөөсө хангахгүй л дээ. Энэ гар аргын хутг бол тийм учраас энэ гүний хутг бол маш их шаардлагатай. Тэгээ манай суманд 2-3 хутг байгаа. А одоо энэ манай гадны хутг бол 2018 онд манай хөгжил төрийн бас байгууллагын санхүүжилтээр манай сумын энэ 5-р багийн нутаг дэвсгэр дээрх энэ хавийн айлуудын дунд хийгдсэн. За энэ хутгтээ болсноор манай энэ хавийн бүхэл айлууд энэ орчин тойрны манд бүхэн айлууд одоо цэвэр усаар хангагдж байгаа. Баян уусмын хүн амын үндний цэвэр усыг үе шатаагаар сайжруулах ажлыг аймгийн засаг даргын орлогч Ганбатас наачлан төрийн болон олон улсын төсөл хөтөлбөрийн шугамар хийж хэрэгжүүлж байна. Эхний удаа тус сумын төвийн 4-5 багуудад гүний худаг гарган эзэмжүүлснээр иргэд цэвэр усаар хангагдж байна. Ганбат арга бол бас энэ сумын төлөөлж иргэдийн хуралд ажиллаж байгаагийн хувьд манай сумын иргэдийн санал хүсэлтийг уламжилж сумынхаа иргэдийн усны эрүүл аюулгүй байдлыг хангах тал дээр бас нэлээд ажлуудыг хийж уламжилж хөөцөлдөж явсны хувьд бас сумдаа ингээд эхнээс нь цэвэр усны хотгоотой болгож байгаа гэж би бас бодож байгаа.